Есүс хүний зүрх сэтгэлийн талаар ярихдаа дандаа сургаалт үлгэр түүхээр дамжуулан хүмүүст огт мартагдгааргүй байдлаар ярьдаг байсан. Намайг хүүхэд байхад огт мартагдгааргүй нэгэн зүйл тохиолдсон юм. Тэгээд миний амьдрал өөрчлөгдсөн. Urgats. Бодит түүхээс сэтгэлэн бүтээ. Refocus нэвтрүүлгийг өглөө эртхэн сонсож байгаад баярлалаа. Та бүхэн сайхан амрав уу? Өглөө бороо ороод чиглэг сайхан өнөр хангалж байна. Цаг агаар энэ чигээрээ байвч бид Urgats авахар байна. Чикагогийн зах дээр үн ханш боломжийн байна. $1.75 байна. Тун удахгүй эргээд холбогдъё. Фирм дээрх амьдрал маань их сайхан байж үлээ. Миний аав, ээж, дүү нэгэд бид бүх зүйлийг хамт хийдэг байсан. Бид өдөржингөө талбай дээр маш их ажилладаг байсан. Ээж орой хоол маш их хийгээд их эзэн таны ээвэд өрөөлийн төлөө баярлалаа. Амен. Их эзэн Jerry, төмсний нухшаа явуулаарай. Hey, we were able to go out and look at the wheat fields. Орой хоол идэх нь манай гэр бүлийн хамгийн сайхан цаг байлаа. Дэвид малчин болно гэж тасралтгүй яриад. Charlie биднийг инээдгээд. Орой хоол бол миний дүү Бобыг аваад хамгийн сайхан мөч байсан гарцаагүй. Би Jerry, айлын том хүү. Би дүү нараа хараад. Аав ээж хоёр нэлийн завгүй байдаг байсан. Аав ээж хоёр бүхий боломжтой ашиглан газар тариалангийн ажил, хөдөлмөр, тэгээд ихэвчлэн хайлж хүндэтгэхийн чухлыг бидэнд зааж сургадаг байлаа. Манайхан их дотн гэр бүл байсан гэж хэлж болно. Манайх том газартай байсан. Бид тал дүүрэн талбайгаа сэтгэл тэнүү хар зогсдог байлаа. Аав талбай дээрээ маш их ажилладаг байсан. Зуны сүүлч болохоор ургацаа хураагаад бэлэн болж байлаа. Өгөөдөө Urgats бэлэн болоход бид бэлэн байх ёстой шүү. Тэгэхгүй бол бид бүх ургацаа алдна шүү гэж тэр бидэнд хэлдэг байсан. Urgats хурааж авах хэрэгтэйг би ойлгож байлаа. Бид бэлэн гэдэгт би огт эргэлзэж байгаагүй. Гэхдээ Urgats хураахаарай л болоогүй байлаа. Тариалангийн талбай дээр хийх ажил зөндөөх байдаг болохоор бид их завгүй байдаг байлаа. Морой имэйлээд зүгүр туун. Аав гарчаан хоёртой морь унах дандаа сайхан байжсэн. Би жоохон юм хийж чадахгүй нэг гэж хэллээ. Намайг хийж чаднаа гэдэгт аав дандаа итгэдэг байсан. Гэхдээ би өөрөө бөөсөр болдог байлаа. Ажлаа хийж дуусаад харахын өмнө би дандаа ярьж суудаг байсан. Ажил хөдөлмөр, сайн нөхөд. Тэгээд мэдээж Urgats-ын талаар бид ярьдаг байсан. Бэлчээр рүү яваад би ааваасаа ямар нэгэн чухал юм суралгүйгээр харж үзээгүй. Тэгээд ээжтэй заавал ямар нэгэн онцгой юм авч очдөг байсан. Манай 12 ихийг хүлээж байхдаа Charlie бид хоёр аав дүүс ачтан тусалдаг байлаа. Бид хоёр хамаг чадлаараа ажиллаж хэдэн бол дүүс ажиж явахыг нь тоолдог байсан. Бид хэдий чинээ сайн ачин төдий чинээ хагас сайн хот руу явахаараа найз нартаа гайхуулаад. Тэр нэг халуун өдрийг би санаж байна. Ердийн өдрүүдээс халуун 7 сарын хэдий халуун байсан. Аав хэзээж би өвдлөө гэж байгаагүй. Гэхдээ түүний толгойд хүчтэй өвдөд байгаа шиг харагдсан. Маава. Бид нар өвсөө ачиж дуусаад комбайн руу явсан. Бид Urgats хураахтаа бэлдэж байсан. Аав маань юу хийж чаддаг байсан. Намайг алмааруулж байсан. Би яг түүний дэргэд ажилладаг байлаа. Тэр аав бидний өртөн ажил тариан талбай руу дагуулж аллаа. Жаргаж байгаа нар бүх юмыг тайван амгалан алтан шаргал болгоод аав Бобби тандан ертөнцийн эзэн бүхнийг бидэнд зориулан ингэж бодсон юм гэж хэлээд бид өдөр болсон зүйлсийн тухай ярьсан. Бид Urgats-ын тухай ярьсан.
Ариун уруу сураана гэж аав хэлсэн. Маш урт өдөр байлаа. Би тэр орой нам унтчихсан. Гэр оронд юу болж байгааг мэдэх сөхөөгүй нам унтсан. Маргааш өглөө дуу чимээ сонсож ирсэн. Танил дуу чимээнүүд. Гэхдээ хаанаас ч юм хар үрээ сонсогдоод. Бид нар юу сонссон болоо? Юу болоод байгаа юм болоо гэж би гайхаж байсан. Алвэ явцгаая. Чимээ хоёр шимнэж ярьж байгаа чимээ сонслоо. Тэгээд ээж бидний бүгдээрийн дуудсан. Jerry, Charlie, David, та нарт хэлэх юм байна. Аавд нэг юм тохиолдсон. Би түүний өдрөө хараад муу юм тохиолдсныг мэдсэн. Өчигдөр түүний биеийг муудсан. Бид түүнд туслахыг хичээсэн. Гэхдээ бид нар юу ч хийж чадсангүй. Аав өнгөрчлөө. Аав нь одоо түүнтэй байгаа. ертөнцийн эзэнтэй байгаа. Хоромхон хугацаанд бидний амьдрал эрс өөрчлөгдсөн. Хүний толгойн өвчин халуунаас болж байна гэж бодсон. Цаг хугацаа зогсчих шиг болж илээ. Маш хэцүү байсан. Энэ чигээр хэцүү байх юм шиг санагдж байлаа. Их хэцээ. Одоо бидэнд маш их хэцүү байгааг та мэднэ. Та бидний төлөө байдаг учраас баярлалаа. Ээж хамаг цайлаараа хичээж байлаа. Гэхдээ маш хэцүү байлаа. Бид хүч чадлын төлөө гуйж байлаа. Бид урд өмнөөсөө илүү одоо л хамт байх хэрэгтэй байлаа. Бид түүнийг маш их санаж байна. Дараагийн хэдэн өдөр бид завгүй байлаа. Аав гагчон хамгийн түрүүнд дээр туссан. Бид бүх ажлаа хамтдаа хийж байлаа. Бидний найз Эми хүртэл дээр туссан. Бид талбайн дундуур ярьж алхаад ойлгохыг хичээж байлаа. Танаа аав ярьж байсан зүйлийг би санаж байна. Манай аав тусламж хэрэгтэй болгоод аав гуйлт хийдэг байсныг Эми надад сануулсан. Бидний ч гэсэн тэр хэрэгтэй биш үү гэж тэр хэлсэн. Бид ертөнцийн эзэнтэй ярьсан. Тэгээд бид нар сайн сайхан байсан үеийг ярьсан. Болж бүтнэ гэдэл. Гэхдээ би асуудал харж байлаа. Би урагцсандаа санаа зовж байлаа. Цаг тулчаад аавыг гэж арга сураах үед би бэлэн байхгүй бол бүх урагцаа алдна. Би тэгтээ тэгж чадахгүй байлаа. Би урагцаа алдахыг хүсэв. Би аавынхаа хийсэн ажлыг бүрэн таран хийхийг хүсээгүй. Айлын том хүү болохоор бүх хариуцлага над дээр болсон. Би амьдралд анх удаа маш их айсан. ертөнцийн эзэн бидний рүү хин нэг илгээж туслахын төлөө би гуйсан. Амьдрал арай дээр болно гэж боддог байлаа. Даач улам хэцүү болоод л байсан. Гадаа халуун болоод, улам халуун болоод л тарин хизээгүй хураах хэрэгтэй болоод байдаг. Миний ганц айдаг зүйл өмнө нь тулаад ирлээ. Байхгүй болохоор талбай дээр ажиллах хүнгүй. Хэцүү байлаа. Ээж бид нар гуйлт хийгээд л байлаа. Өглөө Чарли бид хоёр морины шүчээрэг очиж морьтой хооллож байлаа. Ингээд байж байгаа сайхан байж үлээ. Харин одоо бол ургацаа алдахад 1-7 хоног л үлдээж байлаа. Манай ферм нэлээд нам хүн байдаг байлаа. Харин тэр өглөө бөөн дуу чимээ гарлаа.
Нилээн холоос архираач байгаа юм шиг. Чангараад, улам чангараад. Charlie! Би нүдэндээ ч итгэсэнгүй. Араас том бисэр компаниуд гарч ирээ. Бараг бүх дэлхий манай талбай дээр ирж байгаа юм шиг санагдсан. Тэд нар том талбай дээр хойд хэсгээс нэглээд ажиллаж ирлээ. Тэдний дууны тариа талбай дээр хэрэглээд тэд нар бүр зэрэгцэн урагшлаа. Алтан тарай цариулж байгааг хараад би аавгаа уйлтай санаж байлаа. Тэгээд би ойлгосон. Би ганцаараа биш байж. Энэ хүмүүс бүгд хийх ажилтай. Тэд нар талбайгаар бид туслахаар ирсэн. Тэд нар хамтдаа нэг хүн хизээж хийж барахааргүй ажлыг хийсэн. Тэд нар нэг өдрийн дотор бүх ургацыг хураасан. The harvest was finished. The wheat was saved. The fields were clean. Дараа нь бүх айлууд Норт Дакотагийн талбай зуглаач миний амьдралдаа үзсэн хамгийн том ургацын баярын зоог байлаа. Тусгаар исэн олон хүмүүсийг харахад надад гайхалтай сайхан байлаа. Баяраа тэмдэглэх цаг болжээ. Every boy had a part in helping with the harvest. Why, there was Dad's best friend, Mr. Hanson, and Amy's brother, Tom. Mom couldn't believe that Aunt Sally and Mrs. Johnson were getting along so well. And there was Harry Bender and Mr. Sanders. It wasn't that they didn't get along, it's just that they never did much together. Yeah, I knew I was part of something special here. But I guess the harvest is something that can bring people together. Авгагч өнөөдөр болсон бүхэн Библийн нэгэн түүхийг сануулж байна гэж хэлсэн. Маш олон хүмүүс гэлгээд өсөж байгаад ургац сураах хүн хангалттай байгаагүй. Есүс тэдэнд хандан ургац бэлэн болгоод ертөнцийн эзнээс толгой хүмүүсийн төлөө өө гэж хэлсэн. Тэгээд би ургац сураахтаа яг л тийм юм хэлээ дээ. Би өнөөдрийг хизээч мартдаггүй. Ургац сураахад тусалсан хүн болгоныг ямар нэгэн байдлаар өөрчилсөн. Хамтдаа цуглах цаг байсан. Энэ бол ургац сураах цаг байсан. Би одоо ч гэсэн талбай дээр ирээд иргэн тойрныг харж алхдаг. Яг л баг учир байсан үе шиг. Энэ талбай бол миний бүх амьдрал. Бүхэн ийж тариа хураахад болсон тэр зүүн ертөнцийн эзэн надад насан туршид тэр надтай хамт байдгаа гэсэн юм. Би одоо ургацаа дамжуулан заасан хичээлийг ойлгодгоо. Өөр бас нэгэн талбай байдаг. Энэ бол ертөнцийн эзний талбай. Түүнийг хүлээж авахд бэлэн хүмүүс. Бидний ургацыг хураах туслах хүмүүсийн төлөө манай гэрийн бууж байсантай адил.
Дэлхийд даяар олон хүмүүс өөрсдийнх нь талбай, хот, оюутны хотгоны ургацыг хурааж өгөх хүмүүс ирээсэй гэж гуйж байгаа. Би явсан газар болгондоо Есүс Христийн хайрын тухай мэдхгүй хүмүүс маш олон байна. Манай талбай дээр гарч байсан зайлшгүй хэрэгцээ одоо ч гарч байна гэж боддог. Гэхдээ маш хэцүү байлаа. Бид бүгд ямар нэг юм хийж чадна. Бид гуйлт хийж чадна, өгч чадна, найз нөхөдөө ярьж болно, өөр газар руу явсан ч болно. Одоо сүнсний ургацын хамгийн чухал үеч байж магадгүй. Тийм учраас бид нар гар бие оролцох хэрэгтэй байна. Хамтдаа цуглах цаг болжээ. Ургац хураах цаг болжээ. Өнөөдөр Jerry David хоёр Колорадо, Монтанад бизнес эрхлэн амьдарч байна. Боб Калифорнид пастораар үйлчилж байгаа. Чарли олон улсын илгээлтэнд явдаг. Ээж нь Норт Дакотагийн талбайд орхон амьдарч байна. Тэд бүгд сүнсний ургац хураалтанд туслаж байгаа. Та энэ ургац хураалтанд яаж оролцох вэ?